Удирдлагын зөвлөлийн даргын хурлаар сургууль цэцэрлэгийн засварын ажлын явцын талаар авч хэлслээ. Энэ онд 53 сургууль цэцэрлэгт урсгал засварын ажлыг хийж байгаа бол өнөөдрийн байдлаар ажлын явц 45 орчим хувьд явагдаж байна. Засварын ажил удаашрах болсон салбарын яамнаас ирүүлсэн зураг төслийн ажил удаашрсантай холбоотой гэдгийг нийслэлийн боловсруулалтын газраас мэдээлжээ. Өнөөдрийн байдлаар 53 сургууль цэцэрлэгийн засварын ажил нийтдээ 8.7 тэрбум төгрөг зарцуулах шаардлагатай байсан ч төсөөлсөн хамаарат яамнаас 3.6 тэрбумыг шийдэж өгчээ. Нийслэлийн боловсруулалтын газар шийдэгдсэн хөрөнгийнхөө хүрээнд боломжгүй засварын ажлыг эхлүүлсэн байна. Эхний ээлжинд нийтрэнгүүд шаардлагатай байгаа сургууль цэцэрлэгт урсгал засварын ажлыг хийж эхлүүлээд байгаа юм байна. Ажил оруулах болсон боловсрол шинжилх ухааны яамнаас эрхэн шилжиж ирэх ёстой байсан ажлуудын зураг төсөв оройтсонтой холбоотойг ажил хариуцсан хүмүүс нь хэлж байна. Засгийн газар яандуудаас эрхэн шилжээд ирж байгаа ажлууд нь өөрөө хугацааны их оройтж ирж байна. 7 сар гараад ирж байна жишээлбэл бол. Ингээд ирсэн ажлууд нь өөрөө зураг төсөөгүй байна. Тэгээд зураг төсөв нь хийлгээ, тэр ажлыг хийлгэх гэсээр байтал одоо маш их хугацаа алдаж байгаа. Энэ бол жилийн жил ингээд автагддаг гэж ингэж ярьж байгаа. Эхлээс бид нар зураг төсөөгүй ажлыг ер нь хийхгүй гэдэг ийм зорилтыг тавьж байгаа. Яан томгийн газараас одоо янз бүрийн захиалгаар ирсэн эхлжилж байгаа ажлууд зураг төсөөгүй бол бид нар бол хүлээж авахгүй гэсэн ийм одоо бодолтой байна. Нийслэлийн хэмжээнд 100 орчим мянган цэцэрлэгийн насны багчууд байгааг судалгаана. Энэ нь цэцэрлэгийн насны багчуудын 70 орчим хувийг сургуулийн өмнөх боловсролд хамруулах бүрэн боломжтой гэсэн тооцоо байна. Мөн цэцэрлэгийн бүртгэлийн ажлыг энэ сарын 19-ноос эхлүүлэхээр болжээ. Цэцэрлэгийн хүрэлцээгүй байдал бол байгаа. Энэ жил бол бид нар нэг өмнөх жилүүдээс гэсэн 2-3 хувиар илүү хүүхдийг авах болцоотой болж байгаа. За энэ 7 хоногт бид нар энэ цэцэрлэгийн эсэлтийг зохион байгуулах нэгдсэн зөвлөмжийг гаргаж нийт цэцэрлэгүүдэд хүргүүлнэ. Үүний дагуу 8 сарын 19-наас одоо цэцэрлэгийн бүртгэлийн ажлууд эхэлнэ. За энэ жил зөв шинээр 22-3 цэцэрлэг бол бас баригдаад явж байгаа. Онд хэмжээд бас зарим нь хинхэн орно. За хамгийн гол зүгээр ирэх жилээс бол шийдэгдэх гол асуудал бол бид нар ярьж байгаа 80 баг сургуулийн асуудал ярьж байгаа. Энэ бол нэлээд 85-6 баг сургууль болсон. Энэ сургуулийн маань сургууль цэцэрлэгийн зохицолбор болохоор ингээд баригдаж эхэлж байгаа. Сургууль цэцэрлэгийн урсгал засварын ажлыг 8-р сарын 25 гэхэд бүрэн дуусгах шаардлагатай хотын удирдлагууд үүрэг болгосон. Ажил хариуцсан хүмүүс гүйцэтгэгч компаниудад 2 ээлжээр ажиллаж төлөвлөсөн цаг хугацаанд хүлээлгэж өгөх чиглэлийг өгсөн гинэ. Ирэх жилүүдэд нийслэлд сургууль цэцэрлэгийн тоог нэмэгдүүлснээр хүрэлцээ хангамж сайжирч сургуулийн өмнөх боловсрол болон сургуульд хамрагдах ёстой хүмүүсийг бүрэн хамруулах тооцоо байгаа юм.